Монгол Ардын Хувьсалт Намын Дарга Инх Эртнэрт Холбогдох Хэргийн Шүүхрэл 3 өдрийн турш үргэлжилж шүүх шийдвэр гаргалаа. За шүүх бүрэлдэхүүн Монгол Ардын Хувьсалт Намын Дарга Инх Эрт 4 жилийн хорих ял, Чулуунбаатарт 2.1 жил, Мигмар Жаргалд 3.6 жилийн хорих ял тус тус оноолоо. Монгол Ардын Хувьсалт Намын Дарга Инх Эртнэрт Холбогдох Хэргийн Шүүхрэл 7 сарын 31-ний 10 цагт Сүхбаатар дүүргийн шүүхт эхэлсэн. Бүтэн 3 өдрийн турш хуралдсан шүүх хуралдаан өчигдөр 23 цагийн үед өндөрлөж шүүх бүрэлдэхүүн шийдвэр гаргасан юм. Монгол Ардын Хувьсалт Намын Дарга Инх Эрт Эргүүн Хуулийн 19-2, 35-3-т хэсэг заасныг тус тус журамлан, мөн тус хуулийн 153-т хэсэг зааснаар оногдуулсан 7 жилийн хорих ялнаас 3 жилийн нүршин хасч бичлэн идэх ялыг 4 жил хорих ялаар, харин Дооч Улаанбаатарт 5.1 жилийн хорих ялаас 3 жилийн өршин хасч бичлэн идэх ялыг 2.1 жилийн хугацаатаагаар хорих ялыг тус тус оногдууллаа. За харин Мигмар Жаргалд Эргүүн Хуулийн Ерөнхий Ангийн 19-2-т заснаар журамлан 6 жилийн хорих ялнаас 3 жилийг өршин хассан шийдвэрийг Сүхбаатар дүүргийн шүүх гаргалаа. Харин тэдний шийдвэрийг намын гишүүд дэмжигчд болоод Сүхбаатар дүүргийн шүүхийн өмнө зөвлөсөн иргэд эсэргүүц тэмцээн нэгцээ. Шүүх хурлааны дараагаар өмгөөлөгч Наран Гэрэл өөрийн байр сууриа илэрхийлж шүүх тахин болсон процессыг тайлбарлсан юм а. Өмгөөлөгчийн зүгээс энэ шийдвэрийг эсэргүүцэд байгаач мэдгэлээ. Хурлааны явцад ингээд дүн шинжилгээ хийгээд үзэхээр хэрэг бол энэ хоёр даргад холбогдуулсан 5 удаа хэрэгт бол 5-ууд нь гинтэргийн бүрэлдэхүүн байхгүй. Энэ гинтэрэгт одоо оролцсон бүхэн нь бол нотлогдохгүй. Ийм байж байхад гинтэргийг удирдах зохион байгуулсан гинт бүлэглэл одоо зохион байгуультай бүлэглэл одоо бий болгосон гэж Эргүүн Хуулийн Ерөнхий Ангийн 35-р зүйлийг журамлсан асуудлууд хууль зүйн ийм одоо санаа үнэлгээтэй байдаг юм аа. Тэгэхээр энэ шүүн тасалх ажиллагаа бол ерөөсөө урдчлан бэлтгэсэн байш. Яагаад гэхэл зэрэг 3 хоног би энэ шүүх хурлаар дүнгүүлэгчээр оролцоход бол шүүгчнөрө ер нь маш одоо хууч хүний, өмгөөлөгч хүний их хүчтэй ийм ажилтай хийш. Тэгэхээр зарим шүүгчд бол ерөөсөө шүүх хурлын ажиллагаанд анхаарал тавиад дандаа компьютер дээр юм бичээд засаад дарганы тэрийг одоо хараад ингэ тэгээд ингэж ярьж байна. Энэ чинь юу болж байна? Шүүх хурлын цаавар Чулуунбаатар бүхэн хэсэг өнгөрөх болсон юм гэж шийдвэр гаргаж болсон юм гэж маш ихээр уцтаж бухимдаж байна. Тийм учраас та бүхэн минь тайван байгаараа харин бүхэнлээ эсэж гаргах хэрэгтэй зүгээр бидний зүгээр санаачлал нэг хэлбэрийг болоод санд болгож байна. Шударга явцыг боловсрсан учраас Сүхбаатар төвийн шүүхийн үүднээс маргаашнаас бүх хүмүүс боломж бидний хэмжиж байгаа хүмүүс чөтг аваач тавья. Хүмүүсийн буршин дээр насаа бүхэл сэтгэл хөдлөлтэй. Түүнд өнөөдөр Монгол шударга явцыг боловсрсан үүд ясаа учраас маргаашнаас чөтг хаяа. Хоёрдугаар жоо баталгаа гэдэг нь Монгол улс бол хууль зүйн хэрэгжүүлэхгүй юм байна. Шүүхчүүд нь босоод ингээд Монгол улсын өмнөөс ингэж хэлэхэ болцгоо айлаа. Улс төрийн хилэгдүүлэлийн өмнөөс ингэж хэлсэн. Хамаагүй амар юм байна шүү дээ. Ойлгомжтой юм шүү. Танаас бүгдээрээ ойлгоход. Ямар ч байж бүтэн 3 өдрийн турш хуралдсан шүүх хурал өндөрлөж шүүх шийдвэр гаргалаа. За гэхдээ шүүгдэгчд 14 хоногийн дотор нийслэлийн шүүхэд дав залдах хэрэгтэй. За өмгөөлөгч болон намын гишүүд ч дав залдна гэдгээ илэрхийлж байна. Мэдээллийг бүр өдрөөр санчирнаар бичлээ.